Монгол бол дэлхийн зах зээл дээр шинээр гарч ирж байгаа орн. Аль эдийн байр суурь олж хэрэглэгчдэд танигдсан улс орнуудын бүтээгдэхүүнтэй өрсөлдөх тийм амар биш. Бид дэлхийн хэрэглэгчдэд бусдаас онцгой юуг санал болгож чадах вэ? Бидний бусдаас онцгойруулж харагдуулдаг зүйл юу байна вэ? Монголчууд бидэнд онцгой зүйл олон бий. Тэдний нэг нь Монголын нэртэй хамт дуудагддаг олон зуун жилийн түүхтэй нүүдлийн мал аж ахуй. Түүнийг дагалдсан соёл иргэншил. Өргөн удам тал нутагтаан 5 төрлийн мал сүргээн 4 үдэрлийн бэлчээрээр хөдөөжлөн ашиг шимийг нь хүртэж ирсэн нүүдлчдийн амьдралын хэм маяг, арга ухаан, туршлага бидэнд. Эрдэмтэд нүүдлийн мал аж ахуйг байгальд хамгийн ээлтэй аж ахуйн хэлбэр гэж үздэг. Яагаад гэвэл нэг газраа суурин байгаад байдгүй учраас тухайн нутгийн байгаль орчинд үлдэх улмөр бага юм а. Мөн задгай бэлчээрт эдээшэлж байгалийн гол горих хүний цэвэр усаар ундаалсан малын бүтээгдэхүүн экологийн хувьд цэвэр юм. Гэтэл эрчимдсэн мал аж ахуй түүнээс гаралтай түүхий эдийн байгаль орчинд үзүүлэх нөлөө хавьгүй их гэдгийг эрдэмтэд судалж тогтоосон байна. Тухайлбал дэлхийн хүлэмжийнхин ялгарлын 30%, биологийн төрөл зүйлийн хомсдлын 60% нь эрчимдсэн мал аж ахуйгаас үүдэлтэй. Мөн цэнгэг усны хэрэглээний 70% нь эрчимдсэн мал аж ахуйн салбарт зарцуулагдж байна. Монголчууд бид айлаас ирэхээр авдраа уудал гэж эртнээс ярьж бие биендээ сургаж ирсэн. Байгаль дээлтэй экологийн хувьд цэвэр бүтээгдэхүүн үйлдвэрлэх давуу талтай уламжлалт арга ухаа ур чадвар шингэсэн нүүдлийн мал аж ахуйга тогтвортой эрхэлж мал сүргийнхээ бүтээгдэхүүний онцлог чанар мөн давуу талыг илүү тод томруунаар харуулж дэлхийн хэрэглэгчдэд санал болгох боломж бидэнд байгаамаа. Нүүдлийн мал аж ахуйг тогтвортой эрхлэхэд хэд хэдэн хүчин зүйлс дээр анхаарах ёстой. За үүнд бэлчээр эрүүл байх, мал эрүүл байх, малын тавлаг байдлыг хангах, малчид өөрсдөө хариуцлагатай байх ёстой юм. Ингэж чадна гэмцэн гаргаж байгаа бүтээгдэхүүн нь нүүдлийн мал аж ахуйн бусдаас ялгарах төрөл онцлог чанаруудыг агуулж чадах юм. А нэг жишээ дүртгэхэд мал байгалийн соргог бэлчээрт идэвхтэй нэг өдөрт 10-аас 40 төрлийн эми ургамлаар хаолдог юм. Харин доройтож муудсан бэлчээрт идэвшилж байгаа мал дөнгөж 1-3 төрлийн ургамал за голдуу шарилж улаалжаар хаолдог юм. Энэ хоёр төрлийн малаас гаргасан бүтээгдэхүүн чанар нь өөр өөр байх нь гарцаагүй юм. Хариуцлагатай нүүдэлчин стандартын дагуу нүүдлийн мал аж ахуйн тогтвортой байдлыг 6 төрлийн 20 үзүүлэлтээр хэмждэг юм. Эрүүл бэлчээр, эрүүл мал, мал амьтны тавлаг байдлыг хангасан байх, чанартай түүхийд, хариуцлагатай малчин, хүрээлэн байгаа орчиндөө ээлтэй байх. Эдгээрээс хамгийн чухал зүйл нь бэлчээр. Эрүүл бэлчээртэй байж мал сүрэг, эрүүл тарга твэрэг сайтай. За ийм тарга твэрэг сайтай малаас гарч байгаа бүтээгдэхүүн чанартай, үнцэнтэй, аюулгүй байж чадах юм. Тэгвэл бэлчээрийн эрүүл эсхийг хэрхэн хэмжих вэ? Монгол орны бэлчээрийн улсын сүлжээг бэхжүүлэх ажлын нэг гол хэсэг бол энэхүү мониторингийн мэдээллийг тайлбарлах онлайн одоо суурь үзэл баримтлуудыг боловсруулах ажил байсан. За энэ ангидлын хүрээнд бол бид байгалийн бүс бүслүүрийн үндсэн дээр хөрс болоод уур амьсгал, за мөн газрын гадаргын хэлбэр зэрэг бусад үзүүлэлтүүдийг авч үзэж улсын хэмжээнд бол нийтдээ 22 чадахын бүлгийг боловсруулж гаргасан. За эдгээр 22 бүлэг маань бол дотроо өөр өөрийн гэсэн бэлчээрийн төлөв байдал өөрчлөлтийн загварыг агуулдаг. Монгол орны ойд хэрийн бүслүүрт цонхлох голын татмын алаг өвс үтэнд ногоон бэлчээрийн жишээн дээр та бүхэн төлөв байдал өөрчлөлтийн загварыг танилцуулъя. За энэхүү төрлийн бэлчээр маань бол одоогийн байдлаар 3 үндсэн төлөв байдалд байгаа. За энэ 3 төлөв байдал маань бол ашиглалтын нөлөөгөөр өөр хоорондоо шилжиж өөрчлөгдөж байгааг энэ хүү загвар маань үзүүлж байна. За улаан сумын дагууд даруйтаж өөрчлөгдөж байгаа. Ногоон сумын дагууд бол эдгээр төлөв байдлууд хоорондоо буцаж сэрэх боломжтой үгүй юу гэдгийг харуулж байгаа. За мөн эдгээр төлөв байдлуудыг ялгах танихад зориулж бас нэмэлтээр бид тухайн одоо төлөв байдлыг илэрхийлэгч төлхөр зүйл ургамлыг, зургуудыг, мэдээллүүдийг оруулж өгсөн байгаа. За 3-дугаарт бол тухайн төлөв байдлын одоо боломжит ургацын хэмжээ болоод даацын хэмжээг зааж өгсөн байгаа. Жишээ нь Ховд аймгийн Чандун сумын жишээн дээр л хэрэгжиж байгаа. Энэ нийтдээ сумын хэмжээнд 17 фото мониторингийн цэг байгаа, бэлчээрийн цэг. Энэ ингээд цэгүүдийн тархсан байршлууд нь ингээд явж байгаа. Энэ улаан зураасаар бид нэр
бэлчээр ирсэн хэсгүүдийн хэлийг тодорхойлсон байгаа. Энд дээр 5 бэлчээр ирсэн хэсэг байгаа. Хэсэг тус бүр дээр нь ингээд мониторингийн зөвлөмжүүдийг ингээд байршуулад ингээд мэдээллүүдийг өгсөн. Жишээ нь энэ баян архын хэсэг дээр гэхэд энэ чандам сумын цөлөрхөг хөрийн бүс юм. Тэгээ алаг толгоо гэдэг нэртэй газар дээр энэ зуны үйлдвэрлэлийн бэлчээр байна гэдэг ингээд 2020 онд бүрхцэн хэв хэмжээ 61% байна. Биомассын хэмжээ нь болохоор 74 кг байна. Агаагийн ургац нь 74 кг байна. Нийт 13 зургууд зургийг авсан байна. Тэгээ зургууд маань ингээд дээр нь ингээд дараад бид нэр ингээд тухайн үеийн фото зургийг ингээд харж болно. За ямар байдгийг харна. За энэ чнээс бид оноо сонгоод 2019 онд тэгвэл жоохон ямар байсан юм. Тэгээд хайх дараад 19 оныхоо бэлчээр ингээд харж болно. Ийм эрүүл бэлчээртэй байхын тулд малчд хариуцлагатай байх ёстой. Одоо мөрдөгдөж буй газрын тухай хуулиар малчд хамтын зохион байгуулалтанд орж дундын бэлчээрээ зүй зохистой ашиглах гэрээг сумын засаг даргатайгаа байгуулах боломжтой. Энэ заалтын дагуу Монголын бэлчээр ашиглагчдын нэгдсэн холбоо Швейцарын хөгжлийн агентлагийн ногоон алт, малын эрүүл мэнд төсөл, орон нутгийн удирдлага, мэргэжлийн байгууллагуудтай хамтран 2008-аас 2021 оны хооронд 18 аймгийн 184 сумын 92,000 малчин өрхийг 1,600 бэлчээр ашиглалтын хэсгийн зохион байгуулалтанд оруулж нийтдээ 50.2 сая га бэлчээрийг зүү зохистой ашиглах, хамгаалах гэрээг сумын засаг даргатайгаа байгуулахад нь дэмжлэг үзүүлсэн байна. Энэ нь Монголын нийт бэлчээр нутгийн 50% эзэлж байна. Тухайн үедээ ч ойлгодгүй л байсан л да. Тэгээд яг ойлгоод тийм хэсгийн зохион байгуулалтанд ороод би тэгэд манай баг гэхэд үндсэндээ хоёр хэсэг болсон. Тэгээд нэг буусан газараасаа нүүлгүү одоо тэгээд нэг өвлжнээсээ нөгөө зовсон эргээд өвлж а тэр мэрийг бол юу асан бойдсон. Үлэрлийн сэлгэ, нүүдлийн хуваарай бүрэн мөрдөх, доройтсон бэлчээрийг малын хөлөөс чөлөөлөх, сэлгэх, амраах, малын тижээлийн хангамжийг нэмэгдүүлэх зэрэг гэрээгээр хүлээсэн үүргүүдэд биелүүлэн ажилласны үр дүнд 15 жилийн хугацаанд нийтдээ 20 сая га орчим талхлагдсан бэлчээрийг сэргээсэн байна. Бэлчээр ашиглагчдын хэсэг нь бэлчээрийг хамтран ашиглах зорилгоор малчд сайн дурын үндсэндээр эвлэлдэн байгуулсан бэлчээр ашиглалтын анхны шатны нэгж юм. Малчдын бэлчээр ашиглалтын хэсэг дараах үүрэгтэй. Дөрвөн үлэрлийн бэлчээрийн хил загуудыг зөвшөлдсөн тогтоох. Бэлчээрийн хүрэлцээ, даацаа тооцох, бэлчээрийн үлэрлэр сэлгэн ашиглах төлөвлөгөө боловсруулах, төлөвлөгөөг хэрэгжүүлэх журам боловсруулж мөрдөх, хэсгийн гишүүд төлөвлөгөөний мөрдөлтөнд хяналт тавих, бэлчээр ашиглалтын гэрээ сумын засаг даргатай байгуулах, бэлчээр ашиглалтын гэрээгэ жил бүр дүгнүүлэх. Гэрээ контракт хийгээд ингээд гэрээний хадагуу ажиллаж байгаа. За тэгээд ийм болохоор зэрэг одоо энэ намрын тухайд бол манайхад одоо энэ улаан сэр орчим тэгээд энэ доошлоотын сурагтах баруун талыг бол одоо өнжөөсөн. Энэ гэрээг анх байгуулахад бэлчээ тухайн бэлчээрийн төлөв байдал нь ямархуу төлөв байдалтай байсан юм бэ? Жил жилдээ энэ төлөв байдал маань дороотоод байна уу, сайжраад байна уу гэдгийг бас хянах бол одоо ингээ үүрэг хариуцлах хүлээх болж. Бэлчээрээ эрүүл байлгахад малчдын оролцоо, хариуцлага ямар чухал бай гэдгийг сайн үргэлээ. Тэгвэл малын эрүүл мэндийн байдлыг хэрхэн тодорхойлох вэ? Малыг эрүүл эсэх, түүнээс гарч байгаа бүтээгдэхүүн хүний эрүүл мэндэд ямар нэгэн сөрөг нөлөөгүй гэдгийг мэдээж бид хянан талгаажуулах хэрэгтэй юм аа. Тухайн айл нь маань бол мал нь одоо 100% эрүүлээ гэдэг ийм гарчин гэдэг чинь бол хаа газар одоо малаа аваад оторж нүдлээ те ингээд яг амун бол одоо зах зээл борлуулахад бол яг юутай болно гэсэн. Эрүүл гэдэг нь батлагдсан болохоор бол малчинтай бас маш их юм боломж олгож өгч байгаа юм. Мал эмнэлгийн бүх шатны байгууллага, албан тушаалтнууд цаг хугацаа, орон зайн хязгаараас үл хамааран мэдээлэл солилцох боломжийг бүрдүүлсэн вебд суурилсан энэхүү системийг улсын хэмжээнд нэвтрүүлэх үйл ажиллагааг амжилттай хэрэгжүүлж, мал эмнэлгийн бүх шатны байгууллагад ашиглаж эхэлснээс хойш 2020 оны 12-р сарын 31 хүртэлх хугацаанд нийт 535,953 цахим гэрчилгээ олгожээ. Энэхүү системийг нэвтрүүлснээр малын гаралтай бүтээгдэхүүн худалдан авч байгаа хэрэглэгч өөрийн ухаалаг утсанд мал эмнэлгийн гэрчилгээ гэсэн аппликейшнийг татаж суулгаад аль аймаг, сум, багийн нутагт маллагдж байсан ямар төрлийн малаас бэлтгэсэн бүтээгдэхүүнийг та худалдан авч байна уу? Үүнд хэн гэдэг малын эмч баталгаа гаргасан бэ? Аль үйлдвэрт төхөөрсөн бэ гэдгийг газар дээр нь шалгаж үзэх боломжтой болжээ. Даваагаар байнга уушлуулдаг, эдний махны фуэр нь уушлуулад, ахныхаа
гарал үүсдэг мэдчихдэг болохоор зөв сэтгэл амар бол сайхан байдаг. За энэний үр дүнд бол тухайд бол юу гэдэг юм бид нар өнгөрсөн 20 онд бол өмнө говь аймгийг малын бүсдээ оцгүй сэлэнг дархан аймгийг хүрийн сүрья лек оцгүй тийм ээ эрүүл гэж ингээ зарласан мөн баруун долоо аймгийг шүлхийгүй гэдээ ингээ зарласан. Монголчууд бид цаг цагаараа байдаггүй захилдаг хөхөөрөө байдаггүй гэж ярьдаг. Дэлхийн хэрэглэгчд малын гаралтай түүхий дээр хийсэн бүтээгдэхүүний худалдаа авахдаа ихээхэн ухаалаг ханддаг болоод байна. Тодорхойлбол хэрэглэгчд тухайн бүтээгдэхүүнийг боловсруулах, үйлдвэрлэхтэй малын үндсэн 5 эрх чөлөөг хүндэтгсэн эсхийг нягтлдаг боллоо. Олон улсын хуулиар мал амьтны дараах 5 эрх чөлөөг тунхагласан байдаг юм. За үүнд өсөж цангахаас ангид байх, таагүй байдлаас ангид байх, өвдөх, гэмтэх, өвчин зэргээс ангид байх, унган зан арийшингаан илэрхийлэх, айдас, стрессээс ангид байх эрх чөлөөг мал амьтан эдлэх ёстой юм байна. Хариуцлагатай нүүдэлчин стандартын дагуу малын эрх ашиг тавлаг байдал хангагдаж буй эсхийг дараах 4 шалгуур үзүүлэлтээр хэмжиж байна. Хариуцлагатай нүүдэлчид мөшгих систем нь малчдын малын тавлаг байдлыг хэр хангаж байгааг тодорхой үзүүлэлтүүдээр хянан. Эдгээрт малыг 4 үлэрлээр сургуг бэлчээрт дээшлүүлж, цэвэр усаар унтлан өсгөж дааруулахгүй уух устай, дулаан орогдох хашаа ороо, хэвтэртэй, оройтой, хангалттай хэвтэр бууцтай, өвс тэжээлтэй, тогтлог байлгах, ноос, ноолуур, хөөвөр, сүү гих мэт түүхийдийг авахтаа өвтгөж зүй бусаар хандахгүй, зовоохгүй, тайван байхыг хэлж байгаа юм. Энэ бол олон улсад маш чухал үзүүлэлт. Та бүхэн булганы арьсыг сорлог байлгахын тулд ноос нь үүдэж, амдаар нь өвчтгийг мэдэндээ дулсан байх. Түүнээс нь болоод хүмүүс булганы арьсаар хийсэн хувц мөсгөөс дургүйсэж эхэлж байна. Харин манай монголчууд халуун ухшууд малдаа хизээч тийм цэвдэг сэтгэлээр хандахгүй билээ. Гэхдээ бид малаа тавлаг байлгаж байгаагаа нотлох хэрэгтэй болж байгаа юм. Нотлох арга замаа одооноос л олохгүй бол нэг л өдөр хэрэглэгчд татгалзах аюул байна шүү дээ. Зах зээл дээр хэрэглэгчд худалдан авагчид чанартай түүхий эдийг илүү өндөр үнээр худалдаа авах хандлагатай байдаг. Хариуцлагатай нүүдэлчин стандартын дагуу бэлтгэж байгаа түүхий эд нь Монгол улсын малын гаралтай түүхий эдийн чанарын шаардлагуудыг бүрэн хангадаг гэдгийг энэ дашрамд дуулгамаар байна. Түүхий эдийн чанарын үнэлгээ маш чухал. Хариуцлагатай нүүдэлчин малын гаралтай түүхий эдийн мөшгих системээс Монголын бэлчээр ашиглагчдын нэгдсэн холбооны гишүүн малчд, малчдын бэлчээр ашиглагчдын хэсгүүд, оршоодын түүхийд бэлтгэлийн стандарт, чанарын үзүүлэлтүүдийг харж болно. Швейцарын хөгжлийн агентлагийн ногоон алт, малын эрүүл мэнд төслийн хүрээнд 1600 орчим бэлчээр ашиглагчдын хэсэг, 180 сумын бэлчээр ашиглагчдын холбоо, 18 аймгийн бэлчээр ашиглагчдын холбоо байгуулагдсан. Эдгээр хоршоод холбоо нь хариуцлагатай нүүдэлчин стандартын шаардлага хангасан түүхийд бүтээгдэхүүний тордолт, тээвэрлэлт, гадаа дотоодын зах зээлд нийлүүлэх гэрээ байгуулах, нэмүү өртөг шингээх, орлого ашгийг хуваарлах, малчдын эрх ашгийг хамгаалах ажлыг явуулж байгаамаа. Хэрэглэгчд худалдан авагчид хариуцлагатай нүүдэлчин стандартаар баталгаажсан бүтээгдэхүүний гарал үүсэл, чанарын тухай мэдээллийг тус бүтээгдэхүүний шашхан дээр байгаа QR кодыг гар утасныхаа камераар уншуулад авах боломж бүрэн бүрдсэн байгаа. Малчдч гэсэн өөрсдийн үйлдвэрлсэн малын бүтээгдэхүүнийх шашхыг гар утасныхаа камераар уншуулад тухайн бүтээгдэхүүний тал бүрийн мэдээллийг худалдан авагчдад үзүүлэх сурталчлах боломж мөн давхар бий болсон юм а. Хариуцлагатай нүүдэлчин стандартын шалгуур үзүүлэлтийн хэрэгжилтийг захим мөшгих системээр ийхүү хяндаг болоод байна. Энэ захим мөшгих систем Монголын нүүдлийн мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүний бусдаас ялгарах ондоошох шинч чанаруудыг баталгаажуулах боломж олгож байгаа юм а. Ингэснээр дэлхийн зах зээл дээр Монголын гаралтай бүтээгдэхүүн бусад орнуудын адил төстэй бүтээгдэхүүнээс юугаараа давуу гэдгийг хэрэглэгчдэд ойлгуулах юм а. Жишээ нь 5 төрлийн тарималт тижээлийн ургамлаар хоолсон малаас гаргаа авч байгаа бүтээгдэхүүн байгалийнхаа бэлчээрт дунджаар 50 төрлийн ургамлаар хоолсон малаас авч байгаа бүтээгдэхүүн чанарын хувьд эрсдэс ялгаатай. Монгол улс энэ шин сонголтыг дэлхийн хэрэглэгчдэд олгож байна. Энэ захим мөшгөх систем малчдад бас шин боломжуудыг бий болгож байгаа. Бэлчээрийн төлөв байдал,
малын эрүүл мэнд, нийлүүлсэн түүхий эдийн чанарын талаарх олон жилийн мэдээллийн сан бий болж байна. Энэ санг ашиглаад малчид маань зах зээл дээр бүтээгдэхүүнээ сурталчлах, хэрэглэгчдэд таниулах, шин зах зээл хайж олох бүрэн боломжтой болж байна.